Миний нэг хөлөө танилцъя. За, энэ бичлэгийн ард байгаа дууг сонсоорой. За, өглөө босоод хамгийн түрүүнд ус ууж байна. Тэгээ үсээ болно, тэгэхгүй бол миний ус урагшаагаа унаад идэх. Маш яаралтай болохоор маш хурдан маш яаралтай угаагаал. Би аймар угааж байгаа. За, тэгээд цаасаа аваад нүрээ арчиж гин. Бол тэгээд шууд хаячихдаг юм уу. За, тэгээд гарч ийн нэг газар руу явах байсан болохоор тэрэн рүүгээ явж гин. За, тэгээд аймар олон хүмүүсээс болохоор явж гин. Ерөнхийдөө буцаж байгаа юм шиг байна. Юу гэж байгаа мэдэхгүй мэдэхгүй. Би яг хоолой яаж идэв яриад аа тийм буцаж гин. Очоод яасан нь бол харуулахгүй. Ямар ч тач буцаж гин. Тэгээд лифтэнд сууж гин. Юм мартаагүй зүгээр гарчаал буцаж орж ирж. Лифтэндээ суугаад энэ үед ялган өгсөн. За, тэгээ киногоо үзээд ингээд байж энэ да би. Bye.